За сайн бай цаа нөө өнөөдөр ингээд 17 дахь өдөр гарч гүгээд тэгээд ер нь бол би өөрийгөө жоох хүчтэй биетэй хүчрэхийг болгоё гэж зорж байгаа боловч хажуугаар нь бас жингээ буурлыг гэж бодож байгаа. Хүмүүс бас хэлчихэж байгаа ч зүгээр нь штэ гайгүй харагдаж штэ гэж хэлж байгаа байх. Гэхдээ ер нь бол миний байх төстэй жингээс бол 7-8 хил илүү байгаа. Тэгээд буцаж буурах бас зорилготой байгаа. Энэ хугацаанд 17 хоногийн хугацаанд за 3 хоногийн өмнө хийсэн гэхээр 20-р хоногийн хугацаанд өдөрт нэг удаа хоол идэх гэжсэн. Тэгээд энд бол нэг асуудал гараагүй өсөж мөсөөд тий. Одоо өс мэдрэмж аваад байсан юм бол ерөөсөй байхгүйсэн. Харин 3 удаа гадуур хоолнд ороод нэг биш 2 удаа хоол идсэн гэсэн. Тэгээд тэр тохиолдуудад бол жин 100-200 грамм урчсан зогсоод дахиад 7-10 хоног болж исэн. Тэгээ өчтөр ас нэтцтэйгаа гадуур хоол идээд бас чимээ буцаад бас тав буцчихлаа. Тэгээд би сая бодцоогоо одоо харам хагас сая орой идэхгүй 20-р том чадсан юм чам. Одоо 3 хоног жимсний детокс хийх. Жимсний шүүсний детокс хийхээр шийдлээ. Тэгээд та нартаагаас хуваалцаад дараа нь бас ямар үр дүндээ байсан, ямар өөрчлөлт гарснаас хуваалцъя гэж бодоод тийм шийдвэр гаргачаад юм бичлэг хийж гэн. Тэгээд жимсний детокс маань ямар үчиртэй вэ гэхээр амин дэмэ хэрэглээд тэгээд хүнд одоо нүүр суус уур гэдрийг хэрэглэхгүйгээр 3 хоног юм болвол бид байгаа тэр холестерин одоо хорт боцууд маань гадагшлах юм байна. Тэгээ би энийг нөгөө туршиж үзье гэж бодохоор өдөрт 2 удаа хоол иддэг тэр сэтгэл зүгээр ороход аюул хэцээсэн. Тэгээ 20-р хоногийн турш ингээд нэг хоолтой явсан учраас одоо олол миний сэтгэл зүй яг бэлэн болсон юм шиг санагдаж байна. Тийм учраас удаа гурал мах бүгдийг хэрэглэхгүй, ногоо хэрэглэхгүй зөвхөн жимсний одоо чүүс буюу миксертэй хэрэглэнэ. Тэгээд 3 хоног 3 өөр төрлийн смути ч юм уу жуус жимсний жуус ууж туршиж үзье гэж бодлоо. Тэгээд энэ мэнь бол би юм амин тэмээ нөхч байгаа учраас санаа зовж айхан байхгүй. Нэгдүгээр тийм байна. Хоёрдугаар гэх юм бол би байнга явдаг зам байдаг байхгүй. Ингээ уруудаал өксөөл тэгээд өксөх хэсэгтэр нь ингээл амар амсгаадаал ятраал ёо ахиж энэ замаар явахгүй гоё тэгшгэн замаар явъя гэж боддог байсан бол өчтөр ингээд хүмүүстэй хамт алхаа явж исэн чинь би зүг зүгээр исэн чинь хүмүүс бүр амсгаадаал ятраад ингээд амрыг гэж зогсож байгаа байхгүй тэр замаар алхаж явах та. Тэгээд бид нар ингээд яг ингээд алхаал ажиллаа хийгээл амр ятарч байгаа ч гэсэн зөвхөн ингээд алхах гэдэг хөдөлгөөнийг хийгээд одоо өксөх гэдэг хөдөлгөөнийг хийхгүй шатаараа аврагч чадахгүй тийм одоо би их сулцсан байдсан байна. Тэгээд гүйсний дараа бол энэ би маань илүү хүчтэй болсныг мэдсэн. Тэгээд өчтөр бол ямарч тийм амсгаалт, ядарлт мэдрэлгүйгээр ингээд өмнө нь ингээд ядарч ирсэн замаар яг зүгээр байгаа байхгүй. Тэгэхээр ийм гой сайхан мэдээтэй. Тэгээд хоёрдугаар гэх юм бол одоо миний шилбэр одоо өвдөд байгаа ясна гэх юм уу. Энэ нь болохоор яагаад өвдөж байгаа вэ гэхээр ингээд дөрвөлт өгөөд би гүйж байгаа учраас энэ хэсгийн маань одоо яс сэрэг байгаа гэсэн үг. Тэгэхээр бас хамаагүй хүчтэй одоо гүйж болохгүй маш зөөлхнөр энэ дээр яг ингээд гүйхээр гişгэлт болгон дээр ингээд ачаал өгч байгаа мэдрэгдээ жоох юм яс нь өвдөж байгаа. Тэгээ энэ нь одоо буцаж одоо яс маань одоо сэрэг байгаа учраас өөрийгөө нөхөн төлжүүлээд буцаж кальци үсгээд энэ яс маань бэхжээд ирэх юм. Тэгээ бэхжээд өвдөлт маань гайг болох юм бол би илүү одоо хүчтэй гэх юм уу илүү сайн гүйж эхлэн. Тэгэхээр энэ дээр бол бас 20-р хоног болж байгаа боловч хэвээрээ байгаа шүү. Танаар ч гэсэн тэгж мэдэрдэж магадгүй. Тэгээ анх удаагаа гүйж байгаа бол алхахаас эхлээрээ спорт алхаа гэж байдаг. Спорт алхаагаар алхаж болж байна. Баг зэргийн гүйж болж байна. Маш баг багаар эхлэж өөрийнхөө биеийг сайн ажиглаж хийхгүй бол огцом хийчих юм бол дараа нь бие чинь тэрчгтээ янгинаад болоод ерөөсөө цаа цаа байлиг гэд шимтэрчдэг байгаа шүү. За ийм зүйлүүдийг хуваалцах санаа байсан тэрийг хуваалцчихлаа. За тэгээд амжилт хүсье. Эхлэх хүсэж байгаа л их
сэтгэл санаа чинь бас тэр дээр ингээд хундам нэрвэл би чи өөрөө ингээд хүчрэг эрүүл яхих юм бол таны сэтгэл санаа дагаа